Ярилцъя нэвтрүүлэгт дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За бид энэ удаагийнхын зочноор улсын их хурлын гишүүн, Монгол Улсын засгийн газрын гишүүн, эрчим хүчний сайд Ц.Даваасүрэн гурж оролцуулж байгаа. Энэ орой мэндийг хүргэе танд. Та бүхэн ч гэсэн энэ орой мэнд хүргэе. За тэгэхээр эрчим хүчний салбар хариуцж байгаа сайдын үед ер нь эрчим хүчин дээр одоо ер нь ямар бодлого баримталж байна? Одоо энэ утаагүй түлш гэж яригадаад байгаа энэ зүйл ч гэсэн бас тантай л холбоотой л яригддаг асуудал баг тийм үү. Тэгэхээр хоёулаа эрчим хүчний салбараас эхлэе гэж бодож байна. Захиргааны үн нэмэгдсэн үү? Энийг хүмүүс маш их асууад байна л да. Захиргааны үн нэмэгдчихлээ л гэж яригдаад байх юм. Шөнийн тэгэлж байгаа зүгэл одоо гэр ороолын шөнийн цагаар тэгэлж байгаагаа орон сууцны иргэдээс аваад байна гэж янз янзэл юм яриад байх юм. Яг сайдын намнаас юу гэж сонсох юм? Гурван ойлголттой юм л да. Ер нь яг зүгээр 2003 оноос эхлээд энэ үн тариф, захиргааны үн тарифын өөрчлөлт бол засгийн газар оролцох болцсон юм. Эрчим хүчний хууль гараад эрчим хүчний хуулиараа энэ үн тарифын асуудлыг гурван талын төлөөлөл бүхий эрчим хүчний зохицуулах хороо гэдэг байгууллагаар шийддэг болчихсон. Тэр нь болохоор одоо хэрэглэгчдийн эрх хамгаалах нийгмийн төлөөлөл, бизнес эрхч буюу худалдаа ажилтны танхимын төлөөлөл, төрийн төлөөлөл гэсэн гурван төлөөллөөс бүрдсэн энэ зохицуулах хороо энэ үн тарифыг шийддэг. Тийм учраас одоо жишээлбэл ингээд үн тариф зөвхөн яаж өсөж гэнүүд гэж бид зохицуулах хорооноос асуухаас өөр ямар ч одоо өөр бол оролцоо байхгүй. Өөрөөр хэлэх юм бол ямар нэг чиглэл өгч юм үнийг өсгөх бууруулах тийм их засгийн газар байхгүй болсон. Тэдний гаргаж байгаа шийдвэрийг хянах хэрэг байхгүй. Тийм учраас зохицуулах хороо бол бидэнд өгж байгаа мэдээлэлээр би зөвхөн мэдээлэл авах төдийл одоо ярьж шít. Ер нь үн тарифын өсөлтөнд одоо бол гол нөлөөлж байгаа юм бол нар салхины дэмжих тариф байгаа гэж ингэсэн ийм мэдээллийг бидэнд өгж байгаа. Өнгөрсөн жил бол салхины 50 мегаваттын 2 станц, 100 станц, нарны 2 станц орсон. За энэ бүгд бол дэмжих тарифтаар нь шууд нэмэгддэг. Би ягаад салхи нарны станцд бас жоохон хориг хандаад идэх вэхээр энэ дэмжих тариф гэдгээр буюу иргэдийн одоо төлөх тэр хэмжээг шууд нэмэгдэх учраас би бас энэ дээр бол одоо цаашдаа анхааралтай хандах хэрэгтэй гэдэг. Өнгөрсөн хаврын чуулганд нэг хууль оруулж батлуулсныг та бүхэн санаж байгаа. Ягаад гэвэл энэ үнэн хэтэрхий өндөр дэлхийн зах зээлээс 4 дахин өндөр үнээр манад өнөөдөр нар салхины дэмжих тарифыг төлж байгаа байхгүй юу? Иргэн. Тийм учраас энэ бол одоо тодорхой хэмжээгээр бол нөлөөлж байгаа, нөлөөсөн байгаа. Би тийм мэдээллийг бол зохицуулах хорооноос авсан. Эрчим хүчний систем маань л өөр алдагдaltaй ажиллаж байгаа. Тийм учраас бол би алдагдaltaй ажиллаж байгаа шүү гэдгийг бол бас харин одоо зохицуулах хороонд бол хэлж байгаа. Өнгөрсөн жил бол 24 тэрбумын алдагдaltaй ажилласан манай системээ гэж. Тэгэхээр ер нь бол одоо манай эрчим хүчний үн юу вэ гэвэл зардлаа хаахаас доогуур байна гэсэн үг шүү дээ. Зардлаа хааж чадахгүй хэмжээнд яваа гэсэн. Тэгэхээр их хямдхан тарифаар бол бид нар сэргийгдэх эрчим хүчний төлбөр гэдэг одоо тэр нь л дэмжих тарифээр одоо жишээлбэл ингээд орой гэртээ хараад ингээд цахилгааныхаа үнийн юуг хараар тэрэндээ дэмжих тариф гэдэг тэр чинь. Тэр чинь бол нэлээд эрсдэл нэмэгдчихсэн байна. Би нэвтрүүлэгтээ таныг орно гэдгийг бас өмнө зарлцсан байсан л да. Эрчим хүчний сайд оролцсноо гэдэг. Тэгээ нэг хүнээс ийм асуулт бас ирчихсэн байгаа юм билий. Тэгээ энэ сэргээгдэх эрчим хүчний дэмжих төлбөрийн талаар 200-300 мянган киловаттыг хэрэглэвэл захиргааны төлбөр үүдэнд байгаа ичошкоор өдөр шөнөөр нь ялгаатай бодоод нөөт 10% аавна гэтэл сэргээгдэх эрчим хүч гээд өнөөх 200-300 киловаттыг нь хэрэглээгүй сэргээгдэх эрчим хүч 100% хэрэглэснээр бодоод 10% нөөт авдаг нь зүүд нийцэхгүй байна гэсэн байна. Яг нөгөө ерөнхийдөө бол яг тэр дэмжих тарифыг аваад байгааг л бас жоохон дургуутсан юм байна л да тий. Тийм хуультай юм байхгүй. Шууд одоо ингээл нар салхины стандарт орвол тэрний үн яах нь ард иргэдийн нуруунд дээр шууд компаниудын нуруунд дээр шууд ирдэг болсон байхгүй. Тийм учраас бид нар цаашдаа нар салхийг чөлөөт өрсөлдөөнтэй байдлаар хамгийн хямд үнээр нийлэх ёстой. Би түрүүн яриагаад дуусгасангүй л да. Тэгээд бид нар өнгөрсөн хаврын чуулганаар энэ нар салхины станцын үн тарифыг бууруулах зорилгоор өрсөлдөөнт одоо хэлбэрээр сонгон шалгаруулалт хийж нар салхины станцыг бариулдаг гэсэн. Хамгийн бага санал өгснөөр нь нар салхины станц бариулна гэдгийг юм хуулийн зохицуулт хийж гисэн. Тэгэхгүй бол бид нар чинь дэлхий дээр байхгүй 4 дахин өндөр үнээр нар салхийг төлөд байгаа байхгүй. Одоо нэгэнд гэрээ хийгээд ингээд баригдсан байгаа станцуудын хувьд бол одоо шил би яач чадахгүй шүү дээ. Тэр чинь олон улсын гэрээ хэлцээрээр явчихна. Арбитр дээр ч бид ялагдчихна. Тийм учраас бол одоо тэр нь бол ингээд өндөр тарифаар явж байгаа. Энэ үнээс чааш өнөөдрөөс эхлээд бол бид нэр өрсөлдөөн зарчмаар уу хамгийн бага үнийн санал өгсөн хамгийн бага тарифаар нар салхины нийлүүлнэ гэсэн тэр компанид бол одоо зөвшөөрөл олгодог юм хуулийн эрх зүйн үндэсийг бий болгосон байна. Тэгэхээр цаашдаа бол хямдарна гэсэн үг шинээр одоо нар салхины станц орох юм бол. Тэгэхгүй бол энэ чинь ингээд ард иргэдийн нуруунд дээр ачаал болж ирчээд байгаа байхгүй юу? Сэргээгдэх эрчим хүчний одоо тэр нар салхины станцуудын төлбөрийг л ард иргэд төлөөд байгаа юм. Тэгж шүү тийм. Жишээл өнгөрсөн жил бид хэдүүлсэн 100 мега хэрэгжилж чадчих юм. Хэрэгжилж байгаа шүү дээ. Одоо нар салхич одоо ч гэсэн энэ дотор оролцоод явж байгаа. Гэхдээ нар салхин дээр бол хоёр төвөг байд юм аа. Наргуу салхихгүй бол эн чинь ингээд нийлүүлэх болчих шүү дээ.
Тэгэхээр тэр үүсэж байгаа дутагдлыг бид нар Оросын холбооны улсаас импортоор авдаг. Манай өөрийн стандарт бол тэгж богино хугацаанд нийлүүлэх чадвар байдаггүй. Манай нүүрсний стандарт нүүрсээ галлан нөгөөд галлах гэж нөгөө чадал нэмэгдэх гэсээр тэр 3-4 цаг болчихдог байхгүй. Тийм учраас бол бид нар одоо Оросоос шууд наргууллаа Оросоос шууд. Тэгэхээр импортын хэрэглэг бас нэмдэг. Нөгөө талаараа ард иргэдийн нуруунд дээр тарифыг ачааллуулж очдог. Ийм зүйл. Зүгээр би үн тарифын хувьд ягаад одоо бид засгийн газар мэдэхгүй хамаарлаггүй гэдэг нь зохицуулахороо шийдэх бүрэн эрхтэй учраас бол тэр үн тарифын зохицуулалт нь бол тэр 3 талын төлөөлөл орсон байгууллагаараа л явж байгаа. За утааны асуудал гэж нэг зүйл байна. Утаа гэд өмнө жилүүдтэй харьцуулах юм бол утаа байхгүй боллоо. Харьцангуй гайгүй болцсон. Засгийн газрын зөөр мөрийн хөтөлбөр бол нэг 50% бууруулнаа гэж байгаа шүү дээ. Тэгээ 50% бол би бол буурсан гэж хараад байна. Хамгийн гол нь иргэдийн дунд нэг юм яриа байна л та. Нөгөө нэг утаа ихтэй байхгүй болсон ч гэсэн хортой чанар нь хэвээрээ байгаа гэдэг нэг юм яригадаад байх юм. Гэхдээ яг ингээл тодорхой хэмжээгээр бол одоо бидний тавьсан зорилго бол биелэл явж байна л да. Өнгөрсөн жилийн 5 сард бол засгийн газар бол маш зоримог шийдэл гаргасан шүү дээ. Түүхийн нүүрсийг бол одоо эрхчлээс оруулахгүй 5 сарынээс орлоо гэдэг. Тэгээ эн чинь өөрөө бол бас хүнд эрсдлийг өөртөө дагуулж байгаа шүү дээ. Хэрвээ чадахгүй бол яах вэ гэдэг асуудал бас байнаад. Ер нь бол яг ингээд өнгөрсөн хугацаанд бид нар ингээд хийсний эргээд харахад бол бас амаргүй л замыг туулсан байгаа юм л да. Ялангуяа 200 мянган өрх төвлөрч гисэн энэ газар одоо энэ шахмал түлшийг хийж нийлүүлнэ гэдэг бол маш амаргүй юм байт юм байна. Гэхдээ ямар нэг хэмжээгээр бол бид энийг давж тууллаа. Гэхдээ асар их одоо хөдөлмөрийн үр дүнд бол энийг хийж байгаа юм. Өнөөдрийн байдлаар бол бид нар одоо шахмал түлшний 600 мянган тонн өдөр хүчин чадлын үйлдвэрийг ашиглалтанд оруулсан ингээд нийлүүлээд явж байгаа. Энэ үйлдвэрийг одоо жилийн хугацаанд барьсан. Яг ингээд одоо за энэ 10 сараас эхлээд бол одоо түүхийн нүүрс орж ирэхгүй юм байна. Танай толгоогоороо хариуц одоо энэний оронд түлшийн бэлэн байлгадаг ийм үүргийг бид нар ерхий сайдаас авсан. Тэгэл тэрний одоо хүрээнд л нэг жилийн дотор бол үйлдвэрээ барьсан. Тэгээ нийлүүлээд явж байгаа. За энэ үйлдвэр шахамт түлш бол стандартын дагуу манайд байгаа стандартын дагуу тэнд одоо жишээлбэл хор хөнөөлтөйгээд ингээд ярих өөрөө гарангууд бид нараас гадны лаборатори шинжилүүлнэ шүү дээ. Тийм зүйл явахгүй нэ стандартын дагуу байна гэдэг нь бол олон улсын лабораториудаар нотлогчлоо. Манай 4 лабораториор нотлогчлоо. Зүгээр яг ингээд бас их сонин нийгэмтэй болсон юм шүү дээ одоо чинь ингээд. Ямар нэг юм болохгүй болоод ирэнгүүт л нөгөө ерхий сайд нь хань нөгөө сайд нь хань нөхцруулна гэж унж байгаа юм. Айтахи эвтэйхэн ингээд яваад бол таг дугаал байгаа юм л да. Тэр муу юм дээр л одоо нэгээ дөрүүлэх гэдэг нэг юм цаг л болчихсон юм байна. Тэгээд тийм маягаар ханддаг сэтгүүтэй хүн болохоор нэг юм үнэртэй байгаа юм шүү гэл ингээл ямар нэг юм олохгүй л тэг ингээл авчих байгаа юм л. Тэрнээс яг ингээд тэр лабораторийн шинжилгээ энэ судалгаануудаас нь харахад бол энэ дээр айхтар нэмэгдсэн байхгүй. Зарим нь л хөхрийн хүчил нь бага нуурих бага л да. Бага нуурих бага мидлингийнх бол өндөр гэдгээр яриад байгаа. Гэхдээ бага нуурын нүүрс бол 2 дахь их төлөгдөж байгаа учраас ялгаа баг. Энэ хоёр тал ямар ч нэг ялгаа баг. Нөгөөх нь 2 дахин бага төлж байгаа шүү шахамл биш. 2 дахин илүүчлэг гарч байгаа. Иргэн хүн бол 2 дахин хэмнэлттэй байгаа. Яг гэвэл яг түүхийн нүүрсний үнээр 1 тонн нүүрсний үнээр 2 дахин илчлэг шахмал төлж төлж байгаа байхгүй. Тийм учраас иргэдээр бол ихэнх хэмжээний хэмнэлт бол гарч байгаа. Нөгөө талаасаа бол энэ шахмал төлсөнд бас татаас байгаа. Одоо бас иргэнийхээ энэ нийгмийнхаа үргийг ухамсарлаад манай 5 толгой компани энержи ресурс компани бол мэдлэнгийг үнгүүн нийлүүлж нөгөөх нь бол тээврийн зарлыг хариуцж байгаа. Тийм учраас энэ дээр бол жишээлбэл бараг 70-80 мянган төгрөгийн хэмнэлт бол гарч байгаа иргэн дээр. Тэгэхгүй бол эн чинь бараг 200 гараа явчихна л да. Энэ хорт утааны хөнөөлийг л одоо бууруулах юм нийгмийн хариуцлагыг энэ компаниуд төртөө хамтарч үрж ийн гэсэн үг шүү дээ. Тэгжээж бас иргэдийн эрүүл мэндийн асуудал. Өнөөдөр тэр ПМ нөгөө агаарыг одоо саралтуулцдаг, харанхуулцдаг тэр тооснолч байхгүй болсон байгаа шүү дээ. Үндсэндээ маш багассан. Ер нь бол 60% буурсан байгаа гэж ингэж үзэж байгаа юм билээ. Зүгээр бидний одоо амлсан юм бол 50% бууруулъя гэсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хэмжээндээ бол одоо хурцээр явж байгаа. Цаашдаа бол яг бидэнд сайжруулах юмнууд бол бий. Технологи өшөө нарийн бол өшөө сайжруулна гэдэг ийм зүйл дээр бол бид ажиллаж байна. Өшөө төр хөхрийн хүчлийн хэмжээг нь бүр бага болгох энэ чиглэл рүү бас одоо явна агаалт гарч байгаа тэр хөхрийн хүчлийн асуудлыг яриад ах шүү. Тэрэн дээр бол манай стандарт 1. Гэхдээ бид нар гаргаж байгаа турш бол 0.7-оос 0.8 байна. Бага л байгаа л да. Тэр зөвшөөрөгдсөн хэмжээс. Гэхдээ энийг бууруулахын төлөө бол бид нар бас технологи шинжилгээ ажлуудыг бол хийгээл явж байна. Ямар ч гэлээ гэсэн мэдгэдэггүй хэмжээний бол активч бол гарсан гэж байна. 10 жил ноцолцсон шүү дээ. Тэгэхэд бол асар их хэмжээний мөнгө зарсан тийм ээ. Гэтэл ингээд
бас зориг гаргаад сэтгэл гаргаад ингээд засгийн газар өнөхөр сэтгэл гаргаад ингээд ажиллах юм бол буруулах боломж байж л гэдгийг нас харагдж байгаа хэрэг ингэж бодож байна л да. Нэг жилийн хугацаанд бид зүтгэлээ шүү дээ. Ер нь хоёр чиглэлээр л бол манай юм ажиллаа л да. Төрөө өөрөө асуусан шүү дээ. Эрчим хүч байна, түлш байна. Түлш манайх харьцдаг. Тийм учраас бол энэ шахмал түлш бас хамаардаг. Тэгэхээр бид хоёр чиглэлээр бол утааг бууруулах ажил бол хийсэн. Нэгдүгээр тул өөр чиглэлд байгаа шахмал түлшний өдрийг барьж ашиглан дурлаж шахмал түлшийг нийлүүлээд явж байна тийм үү. Хоёрдугаарт бид нэр өнгөрсөн жилийн хугацаанд бас 42 мянган айл өрхөд 4 кВт-ийн цахилгаан хэрэглэх боломжийг олгож өгсөн байхгүй юу? Өөрөөр хэлбэл гэр хорооллын 42 мянган айл өнөөдөр хөргөчөө залгаа талаагаараа залгаа чийдэнгийн шага зургтаа үзэх тийм боломжийг бүрдүүлж өгсөн. Тийм учраас гэр хорооллын айлууд бол бас одоо халуун тухай ашигладаг ч юм уу айл эсвэл халаагуур залгах ч юм уу тийм болцсон юм байл. Энэ бас тодорхой хэмжээг нөлөөс. Эдгээр зүйлүүд чинь нийлээд нөлөөж байгаа болохоос болохоос ч одоо шахамл бишэр гэж хэлж болохгүй л дээ. Тэр бол одоо шөнийн цагийн тэглэж байгаа асуудал. Шөнийн цагийн тэглээ тэгээд халаагуур залах боломжийг олгоод өгсөн учраас маш их айл бол энэ цахилгаан халаагуур хэрэглэж болцсон юм байл. Тэрийг бид яаж мэдэж нэг шөнийн хэрэглээг харчих юм л. Тэгээд өнгөрсөн жилийн шөнийн хэрэглээ бол 30-40 мегаватт өссөн байгаа. Тэр чи хөлж ийнэг үл айл өрхөд бол бас шөнө цахилгаан хэрэглэж байна, халаагуур залгаж байна гэдэг нь харагдаад байна. Та тэгээд ярианых ихэнд хэлжсэн 24 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллаж байгаа гэх. Тэгээд шөнийн цагаар цахилгаан тэглэхлээр бас тодорхой хэмжээний алдагдал бас үүрэх үү? Бас үүрнэ л дээ. Тэрийг бол одоо нэг шөнийн тэгсэн тариф сангийн яам татаасаар өгдөө. Тэгээд энийг л харин одоо гүйцэтгэх өгөхгүй нэг жоохон маргаантай асуудал байгаа. Гэхдээ өнөөдөр засгийн газрын хуралдаанаар энийг шийдвэрлэхээр болсон байна. Шахмал түвшний асуудал төр энэ хүрэлцээний асуудал нэг жоохон бас ард иргэдийн зүгээс их асуудаг сэдв болоод байна л да. Нэг айл 7 хоногийн хугацаанд 6 шуудаа хэрэглэх юм байна. Тэгээ картаар аавн. Тэгээд тэрийг нь түлхлээр зэрэг дорхноо дуусчих юм. Тэгээд эн чинь өдөрт орог 7 хоногийнх нь талд нь л хэрэглээ дуусчихна. Үлдсэн хоногт нь яах юм бэ? Хүлж өгөх юм уу? Яах юм нэ тэрэг л асуудаг. Хүрэлцээ бод байгаа. Зүгээр ер нь бол өнгөрсөн жилдээ ингээд урд жилүүдтэй харьцуулахад бол хамгийн гол нь борлуулалтын цэгийн төвдөд байгаа байхгүй юу? Борлуулалтын цэгийн нэмийн хувийн борлуулагч тавьчихээр үнэн нэмэгч гэдэг байна. Тэр хүн чи мэдээж үнэгүй зарахгүй шүү дээ. Үнэн нэмэгч гэдэг байгаа учраас бид нар борлуулалтын нэг 370 цэгэл нэгээд байгаа нь цөх харагдаад аргагүй бас тийм байлээ. Бисаа явж үзсэн. 3-4 км явж төрлөг тэргээрээ бас зөөж байгаа чи хэцүү харагдаж байгаа юм л да. Тэгэхээр тэрийг нөгөө нэмчихээ гэхээр нөгөө бас л зардал гарчих гадаа тийм. Тийм хүндрэл бол байгаа түгээлтэн дээр. Хангамжийн хувьд бол асуудал байхгүй байгаа. Үйлдвэр бол яг одоо өнөөдөр бол нэг 12 шугам ажиллаж байна. Тэгэд бол өдөрт бол бид нар нэг 2000 гаруй тооныг үйлдвэрлэж байгаа. Энэ Улаанбаатар ирэх цаанд бол бүрэн хангалттай. Зүгээр яг түгээлтэн дээр одоо бас бид нар явуулын үйлчлэгээ гаргаад одоо машинаар шил уулын орой дээр байгаа айлууд төрөж ийм ажлыг бас зохион байгуулж байна. Мөн хэрвээ яг үйлдвэр дээр очиод одоо ингээд тооноор нь авъя гэх юм бол бас тодорхой хэмжээний захиалга өгөөд ингээд явал өгж эхэлж байгаа. Бид нар юунаас болгоомжлоод ингээд 6 шуудаа 12 шуудаа гэдэг юм хөдөө орон нутг руу зөчих гэдэг шүү дээ. Энд чи өөрөө нэг хямд байгаа учраас. Хямдын дээр эн чи 2 дахин бага хэмжээгээр бага мөнгөөр өмнө хэрэгжилж ирсэн дулаана гаргачаад байгаа байхгүй. Тэгэхээр хүнд бол ашигтай байгаа юм. Тийм учраас хөдөө орон нутг руу энийг зөөх юм бол энэ Улаанбаатар ч асуудлаас өндөр чинь. Тийм учраас бид нар картаар дамжуулаад яг тодорхой хэрэгцээ нөгж байгаа. Тасалбал бол гарахгүй. Манай үйлдвэр бол бүрэн хэмжээгээр ашиглалтанд орсон. Одоо тэгээд өрн дулаан болохоор эрхчлийнхээгаа бол хангалттай нөөцлчих юм байна тийм үү? Зуны үйлдвэрлэлд. Бүр нэг тийм одоо 200 мянган тоноор нөөцлөх гэж байх юм бол 200 мянган 100 мянган тоныг нөөцлөх гэдэг чинь бол асар их юм л. Энэ зуны үеэр ч одоо бид нар бас нэлээд ихийг алдсан шүү дээ. Үйлдвэрсэн түвшээ. Хадгалах газаргүй болчихдог байхгүй. Тэгээ эн чинь наранд галгаар нь нүрсч ицүүч хадгалж шатна. Тэгээ тэр бүгдийг одоо зунжингаал бид нар нэг 100 гаруй мянган тоныг одоо хадгалах гэж бол бас нэлээд лүүлээ үтсэн шүү дээ. Тэгжээ чарн өнөөдөр ингээд тасалдахгүй яваад байгаа юм. Өнгөрсөн жилийн 11 сард ерөнхий сайд очиж нээсэн шүү дээ. Анхны үйлдвэрийн шугамаа. Тэгээ тэр үед бол бид нар 2 шугам ашиглалтанд авч ирсэн бол өнөөдөр 12 шугам зэрэг ажиллаж байгаа учраас бол тасалдалтын ойлголт бол гарахгүй. Цаашдаа бол бид энэ технологи өшөө сайжруулна. Яг Евро стандартын технологи болгох гэдэг одоо. За салбар харьцаж сайдын хувьд иймэрхүү байна. За улсын хурлын гишүүний сонгуульт албан тушаалын хувьд улсын хурлын чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг нэг зүйлийг хилцээд баталчихлаа. Та анх энэ нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэг эхэлж явах үед л эхний хилцүүлгийн үед дээр ч илүү хэлжсэн да. За хүмүүсээ сайн хараад аваарай. Энэ хуулийг баталж байгаа хүмүүсийг их сонгуулаар гаргаж болохгүй шүү гэж та хэлжсэн. Тэр байр суурь чинь сая хэвээрээ байсан уу? Тэгжвэж харин одоо нэг аюултай зүйлийг бол зогсоож чадсан. Жохом юу зогсов? Тэр нь бол нөгөө одоо 90 оны ардсан хувьсгалаар иргэн хүний нэг олж авсан ганц эрхвээ. Тэр юу сонгох хэрэг. Тэрийн намууд авах гэсэн байхгүй юу? Намын жагсаалт гэж юмыг оруулж ирсэн байсан. Тогтолцоо гэж юм. Тогтолцоог сонгуулийн хуулиар шийддэг болно гэж. Өөрөөр хэлбэл сонгуул бүрээр яах нь вэ?
нөгөө намын жагсаалт гэдэг юм хийх гэдээсэн байхгүй. Тэгээ намын жагсаалт гэдэг юм хийвэл тэр хийсэн тэр гараар өгсөн усуудыг та нар сайн тогтоогоод аваарай гэж би тэгж хэлж ирсэн. Энийг бол хэд удаа орлоо шүү дээ. Эхнийхтэй тогтолцоо гэж унсан. За ингээд ашиг ард ирдээс асуух нь ингээд тогтолцоо гэж унлаа гэж таксираа явж идэ дахиад ерөнхийлөгч хориг тавиад дахиад оруулаад ирсэн. Дахиад оруулаад ирэхдээ намын жагсаалт гэдээ оруулаад ирсэн. Бодлоо хүн дугуулахгүй маа гэж хүн дугуулах юмаа гэж хуураад хожимог тогтолцоо гэж оруулаад ирж байгаа юм. Тэр чинь бүр аюул. Тэрийг харин одоо бас яг эхлээд би ганцаараа л байлаа. Гэхдээ сүүлдээ бол манай бас гишүүд орон нутгад тойрогтой ажиллаж ирсэн дараа бол бас өөрчлөлтүүд иргэд бас бидний сонгох хэрхэн та нар халдаж болохгүй шүү гэж загсан юм билээ. Тэгээд гишүүд манаас олон болоод 20-д гишүүний хүчинд бол энэ аюултай зүйлийг бол авч үлдсэн. Асуусан. Энэ юугаараа хортой вэ гэж. Чи намын хард нуугддаг болчих واخгүй. Нөгөө хөрөнгөтэй мөнгөтэй нөгөө эрх мэдэлтэй болсоо. Одоо нөгөө нэг ман чин тэнд үлдчих واخгүй юу? Мөнхийн мантай бол нэг сүвш. Тэхийн бол яг ард түмэн мөнхийн эрх мэдэлтэй хөрөнгөтэй хүмүүсийн дарлалд орох байхгүй. Нөгөө 4 жил тутам нэг шүүгээд нь шүү дээ одоо тийм үү? Одоо ингээд нөгөө нэг оюу толгой нэлээд олон хүнийг шүүгээд хайцгаа гадамжинд байгаа байцагдаж явж байгаа шүү дээ. Тэг чадахгүй болохгүй намын жагсаалт дээрх юм. Тэгэхээр бол энийг бол харин одоо энэ зага хатуу хөтөөх юм ярьж байж бас ингэж яаж бол авч үлдсэн. Нэг үгээр бол альч тойрог дээр очиод сонгогдохгүй тэр хүмүүс жагсаалтаар гараад ирэх нь шүү дээ. Ард түмэн нүүргүү болцсон улсууд тэр жагсаалтын ард нуудаад үлдэн шүү дээ. Тэрийг л одоо байхгүй болгосон. Тэгж л би мэдэгдэжсэн. Ер нь бол одоо энэ хамгийн аюултай ер нь энэ саяын үндсэн хуулийн өөрчлөлт зүгээр нэг хайхтар одоо ингээд амьдрал сайхан болгоод эрх чөлөөс эхлэж жигдрэхгүй шүү. Зүгээр ер нь хамгийн гол юм тэр намын жагсаалтыг л хийх гэжсэн байхгүй юу? Оюу толгой асуудал яг одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдлаа дараанаас нэхлээл оюу толгой асуудал шууд шуураад. Уг нь бол оюу толгой өмнөр нь байсан л та. Тэгэхээр өмнөр нь байж бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг яриад тэгэл ярихлаар нь өөр асуудал хилцэхгүйгээл тэгэл хойшлуулчихсан. Оюу толгой одоо яг яригадад эхэлчлээ. Тэгээд энэ дээр одоо улсын хурл дээр ямар байр суурь ер нь төлхөө яригдж байгаа. Энийг нь сайжруулах боломж чадал чансаа ер нь байна уу? Яг ингээд хоёр талтай л байна тийм үү. За одоо бидний нэг хэсэг нөхд болохоор ингээд оюу толгой бол алдагдaltaй болчихжээ. Зогсоогүй шүү дээ. Энэ гэрэгийн сайжруулаад гэж. Дубан гэрэг бол бүр цуцлаа гэж. Яг л энэ бол хууль бус гэрээ байсан. Дубан гэрэгээр эн чинь хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт хийсэн байхгүй. Хөрөнгө оруулалтын гэрээ чинь улсын хурлаар батлагдсан гэрээ учраас тэгсэн заавал улсын өрсөлдөд зөвшөлтөж хийх ёстой шүү дээ. Сайхан билег нэг хоёр том алдаа хийсэн. Хууль зөрчсөн. Тэр нэг нь бол Эрдэнтийн тэрийг их хурл танилцуулахгүй 40% зарсан. Хоёр дахь нь их хурлаа зөвшөөрөхгүйгээр дубан гэрээ гэж юм хийсэн байхгүй. Гэтэл дубан гэрэн дээр нь одоо манай нэг хэсэг ингээ өмөрөөс багтдаг. Бидний нэг хэсгэнд наатахаа цуцлахаар нэг хэсэг нь болохгүй. Одоо ингэх юм бол харж ихсаалтанд орох юм билээ гэж ингэж айлгаал. Тэгэхээр яг ийм үед бол хүмүүс тэгэл сайн л харж авах хэрэгтэй шүү дээ, тийм үү? Энэ болж байгаа процессуудыг хинэн одоо хиний их ашигыг хамгаалаад байна, яагаад байна. Тэгвэл эдгээр чи их орны нэр барьж хамгаалнаа. Энд ч одоо ингээ их орноо алах гэсэн юм уу та нар гээл ингээл те. Өөрсдөө тэр муухай гэрээг нь баталж хайчаад тэгээ одоо гэрээгээ засахаар та нар яах гэдэг харж ихсанд орох гэдэг юм. Мөнхийн хариуцлага нь хүлээх ингээл бидрийг айлгаал популист гээл ингээл одоо ингээд улс орноо бодоо гэвэл популист гэдэг болсон. Тэгээ улс орны хэн бодох юм? 2008-аас 12 оны парламентын үед байсан гишүүдээс энэ парламентод маш цөөхөн хүн байгаа л да. Энд чинь одоо баг 42 гишүүн шинээр 41 гишүүн 40 гаруй гишүүн шинээр сууж байгаа. Тэгээ энэ шинэ сууж байгаа гишүүд чинь яг энэ оюу толгойг өөрчлөхөд оюутлогын гэрээг сайжруулахад нөлөөлөл үзүүлж чадахгүй байгаа гэсэн үг. Эсвэл оюутлогод бас л нөлөөлсөн үү? Тэр чинь бас зарим нэг нь бол нөгөөдөлд дагчиж байгаа юм. Зарим нэг нь бас гайгүй ингээд биднийг дагаад байгаа шүү. Тийм ч учраас шилэл төрөний миний хэлсэн нөгөө намын жагсаалтыг бол одоо авч хийж чадлаа шүү дээ үндсэн хуулиас. Тэг чинь бас тэдний оролцоо байж би ганцаараа чадахгүй шүү дээ. Тэдний дэм байж ин чинь боловчлоо аюур тэгэл тэр нөгөө эхний жилээ байгаа гişүүд энэ чинь бол их тусуулж энэс чинь нэг юм одоо яссаллаа. Тэгээд энэ дубан гэрэн дээр сэлэгсэн сая бас л харьцангуй тэд чинь бас дэм өгжээж эн чинь ингээл их хурлаас нэг тогтоол гараад тэгэхээр тогтоол бол надад нэг таалагддаг. Гэхдээ одоо яа их ямар нэг хэмжээгээр бол одоо сайжруулах ингээл юм гарлаа. Ер нь бол хууль бус зүйлийг сайжруулах гэж байж болохгүй шүү дээ. Ер нь цуцлах ёстой юм байгаа юм. Оюу толгойн хувьд бол одоо хамгийн муухай зүйл нь юу гэж бид баялгаа гаргая тэд нар үйлдвэрээ гаргах ёстой байсан байхгүй да. Гэтэл өнөөдөр баялагийг тэд нар яг өөрийнхөө юм шиг хэрэглэж шүү дээ. Бидний баялагийг тэд нар зүгээр зээл төлөхөд ашиглаж шүү дээ. Өөрөөр хэлбэл тэд нар
Авинхон Майнз буюу одоогийн Туркөөс хил үрс гэж компани дээр манай баялагийг барьсаж жагаад хөрөнгөний биржээс мөнгө босгоцсон. 4 тэрбум ч гэдэм ихний те босгоцсон. Тэгээ 4 тэрбум төгрөг 34% нэгээд манай баялагаар мөнгө босгоход бид зээлч гэсэн. Буцаагаад зээлцсэн. Манай баялагаар босгосон мөнгөө бид нар зээлцсэн. Тэгээ өнөөдөр оюутлах ямар байна? Зүгээр л Туркөөс хил үрс зээл төлж байгаа байхгүй. Тэдний ашгийг өгж байгаа зээл төлж байгаа. Бидний баялаг зээл төлөх хэрэгсэл болсон. Бидний баялаг зүгээр л зээл төлж шин. Өнөөдөр Монгол татвар төрж байгаа мөнгнөөс илүү зээл төлж байгаа шүү бид нар. Энэ шудрагуу, энэ зөв. Тэгэхээр ийм юмыг их орноо бод, энийг дуугаа суужээ гэдэг ингэдэг юм шин. Улс орноо бод, харж агсаалтанд оруулж яах гэсэн ингээд айлгадаг нэг ганц хоёр нөхөрлөл байна л да. Гэхдээ өнөөдөр бол оюутлагыг хэн хамгаалж энэ ирээдүйнтэйг хэн зогсож байгааг нь ил харагдаж байна. Тэгэд оюутлогын асуудал ерөнхийдөө энэ өмнө тэр штав гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг дүгнэлтээ гаргаад ингээ явсан. Тэгсэн чи одоо сая улсын хурлын чуулганаас чинь дахиад өргөтгсөн ажлын хэсэг байгуулна гэд яригдж байгаа юм. Өмнө нь байгуулсан дүгнэлтээ ер нь хилэлцсэн юм. Хилэлцсэн байлээ тэр байнгын орд дээр. Одоо бол засгийн газар чиглэл өгчөд байгаа шүү дээ. Засгийн газарт чиглэл өгчөд байна. Тэгээ одоо энэ парламентын үеж ер нь асуудал шийдэгдэхгүй юм шүү. Дахиад 20 оны сонгуулийн бас нэг шоу болж байна л да. Одоо энэ парламент ч бас энийг хамгаалж байгаа улаан хамгаалагчдад зөндөө сууж шүү дээ. 20 оны сонгуул тэгэл дахиад л оюутлагын асуудал бас тэр бол одоо сонгуулиар хэр цэвэрлж чадхаас шалтгаална шүү дээ. Одоо ард түмэн бас одоо жоохон энэ дээр хариуцлагатай ханддаг байх хэрэгтэй л дээ. Оюутлагыг хэн хамгаалсан бэ, хэн офшордсон бэ бүгд л нүүрэн дээр нь ил байхад л өөрсдөө сонгочиход байгаа юм шүү дээ. Тэгээ бид нар цогчод байгаа юм шүү дээ. Тэгээ одоо яах. Биднэрт одоо нэг ил юм. Бид нар засч чадах хэмжээнд байж чадахгүй тийм үү? Бид олон бол бид засаал явчих штеп. Бид цөөдчих чинь тийм ээ. А тэнгууд нөгөөдөл чи ирэх мэдлээрээ шийдвэрээ гаргаа явчих штеп. Хин олон болсон л оюутлагаа ялах уу, Монгол ялах уу, ирээдүйнтэй ялах уу гэдгийг чинь сонгуул шийддэг байхгүй да. Ялангуяа энэний одоо гол зохион байгуулагч нар өнөөдөр манай их хурл байжлах. Анханаас нь зохион байгуулалт байжлах. Тэгэд одоо бид энэ нэвтрүүлэгт орохын өмнө хэдэн тоо баримтуудыг бас харсан чинь оюутлогын олборлолтын хэмжээ бол жилээс жилд нэмэгдээд нөгөө нэг тоног төхөөрөмжөө сайжраад ингээд ам нь нэмэгдээд ингээд явчихж байгаа юм. Тэгэхээр чинь нөгөө нэг төлөвлөжсэн 70 жилийн дотор гэжсэн зүйл чинь 20 30 жил болоод наашилж байгаа юм шиг. Одоо ингээд эн чинь ингэсэн гэдэг байгаа шүү дээ. Одоо бол ингээд 23 хортор бид чинь нөгөө нэг ногдол ашигаараа зээл төлж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ маань сунаад 40 жил болцсон гэдэг байгаа шүү тийм. 48 он. 48 он болцсон. Тэгээ чи одоо бид юу ч авахгүй шүү ногдол ашигаараа зээл. Яг одоо байгаа шиг л явах юм уу тийм. Одоо чи ингээд нэг ногдол ашиг авах хэрэгтэй шүү дээ нэг хувьцаанд. Гэтэл тэрнгээрээ яагаад вэ? Зээл төлөд байгаа байхгүй юу? Зээл төлөд. Яагаад тэгээс сумч юу? Бид нар зээл чи хөрөнгө оруулалт мөн үү? Биш. Хөрөнгө оруулалт чи хоёр талаасаа хөрөнгө гаргах хэлж байгаа. За бид баялгаа гаргая. Та нар үйлдвэрт хөрөнгө оруулаа гэх. Тэгээд тэр хувьцаан дээр гарсан мөнгөөр тэр юм байна үйлдвэрийг барьж өгөөл тэгээд дараа нь тэр олсон ашгаараа ногдол ашгаа хуухал явах хэрэгтэй байхгүй да. Зарчим бол тэр. Гэтэл цэвэр ловер хийцэн байхгүй юу? Манай баялгаар босгосон мөнгөө бид зээлчнэ гэдэг чи одоо юу гэсэн үг вэ? Хизээч хин ч энийг одоо ингээд энийг өмөрөөд ингээд сууж байгаа хүн бол үнэхээр ичмэл л байхгүй юу? Ийм л зүйл шүү дээ. Бидний баялгаар мөнгөс бидний зээлцсэн юмыг өмөрөөл харж агсаалтанд орно улс орн алах гэсэн юм уу гэл ингээд чэжэд идэд гүйж байгаа хүнийг харахаар бол огц цутгаж байгаа. Үнэхээр арбитрийн шүүхт очиод бид нар ялгах юм. Юу ялгадтыг. Яг яасан үнэхээр одоо үзэх юм бол манайх ялахгүй харин би хэлээд шүү дээ. Манай баялгаар мөнгө босгочод ягаад бидний зээлцээ. Эний ч одоо тэр англи шүүх шудраг шүүх байдаг юм бол энийг бас авч үзэх. Дэлхийн практикт бол ийм юм байхгүй шүү дээ. Монголчуудыг л ингэсэн. Тийм. Арайч тийм. Чи бол арай дэндэн болсон баг. Манайхан зүгээр шүүхтүүлэхгүй гэсэн сонирхолтой нэг хэсэг нь байдаг баг. Яг тэ тэгэл янз бүрийн байдлаар эдрээс ашиг хүртсэн. Би нэг зүйл хэлээд байгаа шүү. 1.2 тэрбум долларын одоо санхүүгийн зөрчлийг бичиг баримтгүй зөрчлийг Дубайн гэрээгээр байхгүй болгосон. Энэ бол тэр Монголд өгсөн, монголчууд өгсөн мөнгө нь. Энийг нарийн шалгах хэрэгтэй. Хиний ямар компани тэнд оролцож юу авсан? Яагаад бичиг баримтгүй тийм их хэмжээний мөнгийг 1.2 тэрбум долларыг авсан юм бэ? Хэн юм нийлүүлсэн юм бэ? Хиний ямар компани тэнд оролцож юу авсан? Яагаад бичиг баримтгүй тийм их хэмжээний мөнгийг 1.2 тэрбум долларыг авсан юм бэ? Хэн юм нийлүүлсэн юм бэ? Тэгэл тэр баяр цогтын нөгөө нэг номаацчлал дээрээс ахвал тэгэл тэр төрш шатхан дээр байж л байгаа шүү дээ. Тэр жагсаалт бол манай эдийн засгийн цагдаа дээр байж хэн юу нийлүүлсэн 1.2 тэрбум долларт. Зөв шалгахыг хүсэхгүй байгаа байхгүй юу? Энэ хууль зүйн сайдны шалгах хэрэгтэй шүү дээ.
Хэрвээ одоо үнэхээр тэрийг үзье гэж байгаа юм бол бас одоо шалгачаар хар жагсаалтанд орох гэдэг юм уу? Аль эсвэл одоо тэр нөгөө нэг хар жагсаалтын байгууллага шилээд байгаа юм шүү дээ. Энэ мөнгөс хэргийг та нар яагаад шалгахгүй ингээд айгүй бол тэр нөгөө 1.2 тэрбум долларыг нөгөө шалгахгүй байгаа болохоор тэгж хилээд байгаа гэж магадгүй шүү дээ. Тэрийг шалгах хэрэгтэй шүү дээ. Яагаад 3 дахин өндөр үнээр нийлүүлсэн юм? Яагаад хэд дахин өндөр үнээр нийлүүлсэн? Яагаад тэр онгоцны бодлыг 10 сая доллар гэж хэлснээр 50-60 сая доллараар барьсан юм? Тэр бүгдийг үзэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ ингээд лөө энэ одоо хадны манга харж ихсалт гэдэг ингээд гимт хэргийг нуун дарагдуулдаг гэж болохгүй шүү дээ. За баярлалаа. Бид хоёрын ярилцах цаг бас энэ үед өндөрлөж байна. Манай урилгыг хүлээж авч хүрэлцэн ирж цаг үеийн асуудлаар за хариуцж байгаа салбарынхаа холбоотой асуудлаар бас ярилцлаа гэсэн танд баярлалаа. Таны цаашдын ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ажлын амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ ярилцлагатай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Түлш эрчим хүчний сайд Даваасүрэн оролцлоо. Анхаар үзсэнд баярлалаа.